Бүгдээрээ сайн байцгаана үзэгчдээ та бүхэнд энэ цаг мөчийн мэндийг хүргэе. Хэд хэдэн үйл явдал бас нийгэмд өрнөж байна. За энэ хүрээнд би бас өнөөдөр зочинтой цаг товлож ярилцахаар хурж ирсэн байгаа. Тэгэд ардчилсан шинэ үндсэн хуулинд орсон нэмэлт өөрчлөлтийн гол авторуудын нэг Монгол Улсын ерөнхий сайд Зандан Шатартай бас цаг товлоод урилга хүлээж авсанд юунд дөрөв баярлалаа. За баярлалаа, сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг өргөн төшөөлье. За тэгэхээр энэ тулгамдсан тэр дотроос нийгэмд одоо талцуулсан аливаа мэдээлэлээр засгийн газар байсураа илэрхийлж мэдээлэл өгч явах нь бас албан үүрэг гэж бодож байна. Тэр тусмаа энэ асуудлаар бол Монгол коммент, Монгол тайлбар хийх нь зөв гэж би бодлоо. За баярлалаа. Үндсэн хуулийн хэрэгцсэн 34 жилийнхаа хугацаанд бол хэд хэдэн тийм өөрчлөлтүүдийг дамжсан. За тухайлах юм бол одоо тэр 2000 оны алдарт нөгөө дордуулсан 7 өөрчлөлтүүд одоо манай ард иргэд бол маш сайн мэддэг. За үүний дараагаар хийгдэж байгаа өөрчлөлт одоо сая 2019 оны таны өөрөө их хурлын дарга байхдаа үндсэндээ гардж хийж байгаа энэ өөрчлөлт. Үүнд орсон гол үзэл баримтлал агуулга хандлагын хувьд нийгэмд энэ нөрөө яг ард иргэдэд үндсэн хуулийн үзэл баримтлал сүнсчиж амилсан юм а гэж та аль зүйл залтыг хэлэх үү? Өнөөдрийн нөгөө амьдрал туслаа болж байгаа өөрчлөлтүүд зарах юм бол ер нь 2019 оны оруулсан 35 өөрчлөлтийг үндсэндээ сайжруулсан 35 өөрчлөлт гэж хэлж болно. Тэр дотроос яг хүний амьдралд наалтцтай, бодиттой хоригдох ёстой хамгийн чухал үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бол би үндэсний баялагын сангийн тухай хууль, үндсэн хуулийн 6-гийн 2-т орсон өөрчлөлт гэж үздэг. Одоо ч гэсэн энийг ингэж бодит амьдралд хэрэгжүүлэх асуудал манай нийгмийн улс орны хамгийн тулгымцсан асуудлын нэг болсон. Ийм ч учраас одоо миний гол ажлын зорилго үлдээх өв бол энэ 2019 онд оруулсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийнхөө 6-гийн 2-ыг амжуулах хувьд бол одоо манай засгийн газрын хамгийн чухал зорилгын нэг, эрхэм зорилгын нэг болох. Энэ бол нэг 6-гийн 2 10 гэж тавьдаг. 6-гийн 2-ыг ерөнхийд нь агуулгаар бас маш олон янзаар ингээд тайлбарлаад байна. Таны тэр гол онцолж байгаа тэр 6-гийн 2-д чи ямар агуулга вэ? Ерөөсөө хамгийн гол асуудал нь 6-гийн 2-д. Ер нь зөвлөлт санал асуулах гэдэг ард иргэдтэй зөвлөлтөөд бүтэн жилийн ажил боллоо шүү дээ. Ард иргэдтэй санал асуугаад. Ингээд ард иргэд санал суудал эрх мэдлийн хуваарлтаас илүү бидний амьдрал наацтай энэ Монгол ус баян хороо хөрсөн дээрээ болон доор хас их баялагтай болсон. Тэгээ яагаад ядуу амьдраад байгаа юм бэ? Газрын хэвлийн баялгаа яаж зөв зүйтэй хариуцлагатай оновчтой ашиглаад ард түмэд өгөөжтэй болох юм бэ гэдэг л асуудал хамгийн чухал асуудал. Яг тэгвэл энийг буруу ашиглаад байна. Хэсэг цөөнх нь баяжаад байна. Энээс болоод энэ баялагын өгөөж биш баялагын одоо хараалаар энэ засаг төрийн докторгүй ус төржсөн ийм докторгүй эдийн засгийг бий болгоод байна. Ийм учраас энэний өөрчлөлт бол хамгийн чухал өөрчлөлт юм байна гэж үзэж хамгийн сайн өгсөн гадаад дотоод жишгүүдийг харж агаад энэ хоёр залтыг оруулсан. Энэ бол байгалийн баялаг ашиглах төрийн бодлого, урт хугацааны хөгжлийн бодлого тулгуурлаж одоо ба ирээдүйн иргэн бүрийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг баталгаажуулж энэ баялагын өгөөжийг үндэсний баялагын санд төвлөрүүлж нийт ард иргэдэд тэгш шудраг хүртээмжтэй байх чиглэгдэнэ гэж байна. Ийм санааг оруулсан. Мөн одоо иргэд эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийнхаа хүрээнд энэ байгалийн баялагыг ашигласнаар уучрах үр нөлөөллийн талаар мэдэх хэрэгтэй гэж ийм хоёр заалтыг бол би өөрөө бичиж санаачилж оруулсан. Энэ яагаад оруулсан бэхээр нэгдүгürt бид одоо жишээлбэл оюу толгой гэж орд асар том орд нэгдлээ. Дэлхийн томоохон алтны ордоо. Ингээ энэ талаар бол 19 он хүртэл одоо үндсэндээ 10-аад жил одоо шугцсан тэр 2009 оны гэрээ байгуулснаас аяг 10 жил яваад өгөөжсэн. Тэр үед ард иргэд ярьж хаад энэ 10 жил болоход өргөөж нь алах шүү дээ. Тэгэхээр энэ үндсэн хуульчилжээж бид энэ ерөөсөө цаашдаа энэ оюутлогоо өргөөж чиг юм алдааг тавтахгүй байх. Оюутлогоо гэрээг бас энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагуулж сайжруулах, ард иргэдэд өргөөжтэй улс орон дээр өгөөжтэй болох ийм зорилгыг агуулж би энэ өөрчлөлтийг санаачилсан юм байна. 6-гийн 2 тэгэхээр санаачлахын хувьд яг зөвхөн таних юм. Яг одоо аливаа ажил нэг хүнийх гэхээс илүү одоо нийт хамтын бүтээл нь тухайн үеийн улсын их хурлын гишүүд, засгийн газар, ард иргэдийн гарс хамтын бүтээл юм. Гэхдээ энийг томьёос нөгөө их баригч нэгдэг шүү дээ. Сандлын томьёодыг нь бол бичсэн хүн бий. 3 дахь заалтыг бол стратеги урдгадны дийлэнх өгөөжийг бол ард түмэд хүртээмжтэй болох ёстой гэсэн агуулгад өөрчлөлтийг бол явцын дунд гишүүдийн саналаар оруулсан. Ийм учраас энэ бол тухайн үеийн парламентын гишүүдийн хамтын бүтээл, тухайн үеийн ерөнхийлөгч улсын хурл засгийн газар хамтарч ажиллаж энэ заалтыг оруулсан. Ер нь үндсэн хууль бол нийт ард иргэдийн хүсэл эрмэлзлийг тусгасан нийгмийн гэрээ учраас энэ бол ард иргэдийн хүсэл эрмэлзлийг л томьёолж бичсэн төдий.
Занзагчдар гэдэг хүний хувьд улсын их хурлын дарга болоход үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийнэ гэдэг нь аль хэлбэрийн агуулгад нь байсан бэ? Ерөөсө 2017 онд би энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөрөө өвчлөлдсөн. Ингэж жил нь улс орны алдааг засах юм байна. Арчлалын гажуудлыг засах юм байна. Ингэж жил хөгжил бол зэгцэр хөдөлгөөн юм байна. Үнд суурьа засчиж зэгцэр хөдөлгөөн гэж идэвхтэй өрнөх юм байна гэж би ийм итгэл өмгөлтэй болсон байсан. Тийм учраас би хөгжил бол зэгцэр хөдөлгөөн гэж ном бичсэн. Тийм учраас би үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн тухай ном, зөвлөлт санал асуулга, олон бүтээл хийвсэн. Ингээ энүүгээр өвчлсөн байсан учраас би улсын их хурлын дарга болооч гэсэн саналуу тавьж хахад би хүлээн зөвшөөрөх. Нэг татгалзаа яваад байсан юм. Татгалзаад яваад байсан. Тэгж байгаа. Тэгээд гэнт одоо ийм нөхцөл байдал бий болж байна. Одоо болооч гэсэн санал дарга нараас тавихад нь за би тэгвэл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийхийн тулд л улсын их хурлын дарга боллоо. Та эднийг дэмжих гэх юм бол би одоо улсын их хурлын дарга болъё гэж намын бодлогод хэлж байгаад би тэгээд болсон. Улс төрийн энэ экзэгтэй цаг үед Монголын улс төрд зэгцэр хөдөлгөөн эхэлж байна гэж үзэж байна. Монголын ард түмний хүсэмжлэл, хүсэл зориг нь хуулийн засаглал, шударга ёсоор тогтсон эв нэгдэл, эв санааны нэгдэл юм а. Улсын их хурлын даргын хувьд хуулийн засаглал, шударга ёсоор тогтсон эв санааны нэгдлийг тогтоохын төлөө мандайлан зүтгэж ажиллах болно. Тухайн үед би гарч ирээд өдөр зөвл хуралдаа тийм шийдвэр гарлаа. Гараад ирсэн сэтгүүлчид гинт таарал асуужсэн. Та яагаад их хурлын дарга болчих гэсэн би үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх гэж улсын их хурлын дарга болж байна гэж хэлсэн. Тий. Яагаад гэвэл би 16 онд шууд улсын их хурл сонгосны дараахнаас л үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг ярьж эхэлсэн байсан. Миний ном бүтээл бүх юм чиглэлсэн байсан учраас. Тэгээ 17 оны 4 сарын 31-нд ард иргэдэд зөвлөлт гарчлал, зөвлөлт санал суулгаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх асуудлыг хилцүүлсэн. 6 том сэдвийн хүрээнд хилцсэн. Энэ 6 том сэдвийн хүрээнд хилцэж байгаад бол одоо энэ давхар дээл, 2 шаталтай парламент, ардын хурл байгуулах асуудал, за энэ засгийн газрын доктортой ажиллуулах асуудал гэх мэтлэн 6 багц асуудал байсан. Тэнд бол энэ байгалийн баялагын асуудал бас байгаагүй. Ард иргэдтэй зөвлөлдсөний үр дүн дээр ард иргэдийн хүсэл эрмэлзэл бол энэ ерөөс үндсэн хууль дандаа сандал ширээ суудал эрх мэдлийн хуваарлт ярьж байхаас гадна ард түмэн наалцтай хэмжээ энийг шийдэх хэрэгтэй юм байна шүү дээ. Ард иргэдийн хүсэл эрмэлзлийн юм байна шүү дээ. Сэтгэл өмчлөлт бий болоод энэ өөрчлөлтийг их хурлын дараа болоод санаачилж оруулсан. Би одоо хоёр яг миний өөрөө санаачилж бичиж оруулсан нэг заалт бол үндсэн хуулийн 6-гийн 2-д байгалийн баялаг нийт ард түмний өмч өгөөд төрийн мэдэлд байна гэсэн. Энэ агуулгаар төрийн нийтийн өмч гэж томьёолоод үндсэн хуулийн 6-гийн 1-т үндсэн хуулийн 6-гийн 2-д байгалийн баялагыг ашиглах төрийн бодлогод урт хугацааны хөгжлийн бодлогод тулгуурлана. Одоо ба ирээдүйн үеийн иргэн бүрийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг баталгаажуулна. Түүгээр зогсохгүй энэ газрын хэвлэлийн баялагын өргөөжийг одоо ба ирээдүйн үеийн иргэн бүрд тэгш хүртээмжтэй байх тогтолцоог бүрдүүлж үндэсний баялагын сандын өгөөжийг төлөвлүүлээд тэг шудраг хүртээмжтэй байна гэсэн ийм агуулгатай үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг 6-гийн 2-д болсон. 6-гийн 2 байдаггүй байхад тэгэд юугээр хэрэгждэг байсан? Ашигт малтмлын хуулиар. Үндсэн хуулинд бол байхгүй. Үндсэн хуулинд ерөнхий томьёолонд байна. Үндсэн хуулийн томьёол бол 6-гийн 1 бол байгалийн баялаг, газрын хэвлэл, ан амьтан, газрын хэвлэлийн баялаг бол ард түмний мэдэл төрийн хамгаалтанд байна гэсэн залттай. 6-гийн 2 бол энэ байгалийн баялаг, газрын хэвлэлийн баялаг бол өргөөжийн төрийн өмч мөн гэсэн, төрийн өмч мөн гэсэн юм залттай байсан. Тэгээ газрын харилцааг зохицуулсан харилцаанд байсан. Энийг үндэслээд ашигт малтмлын хуулиар буюу органик хуулиар зохицуулдаг байсан. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн одоо таны зорьсон зорилго бол ерөнхийдөө л цэгцлэх гээл байгаа шүү дээ тий. Ер нь нэг энэ цэгцэнт нь орл. Чуулам 63 гишүүн оролцож 63 гишүүн дэмжиж 100% буюу Монгол улсын их хурлын нийт гишүүний 4/3-аас дээш хувь нь батлах санал өгсөн тул Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт батлагдлаа. 19 онд нэмэлт өөрчлөлтөө тэгэд хийгээд авлаа. 6-гийн 2-ыг амьлууллаа. Цаасан дээр бол эрх зүйн маш том баримт бичгтэй боллоо. Одоо нийгмийн зүгээс байгаа та өөрөө бас анзаарч байгаа хамгийн том шүүмж бол нөгөө хэрэгжилт нь хэд нь шүү дээ. Хэрэгэд эд чинь бас ч гэж 6-7 жил өнгөрчлөө шүү дээ. 19 оноос хойш бас хугацаа шүү дээ. Энэ хугацаанд нөгөө цэгцрэх арга алхам руугаа бид явж амжиж гин үү? Дордохын 7 байсныг зөвдүүлсэн 35 өөрчлөлтөөр сольсон гэдэг. Зөвдсөнийг нь би яаж мэдэх вэ? Бид яаж мэдэх вэ? Ер нь энэ цэгцрэх хөдөлгөөн өрнүүлж байж энэ нийгмийн харилцаа замбрааг болцсныг, эмх цэгцдэг дөрөнгө болцсныг л одоо цэгцэнд нь оруулж байгаа.
Энэ бол үндсүүл нэмэлт өөрчлөлтөөс эхэлсэн хөдөлгөөн. 30 жилийн хугацаанд бас замраагүй болсон юмыг нэг одоо энэчлэлээр нэг алхмаар ингээд бүгд зэгцэндээ орчно гэж байхгүй. Энэ дээд доод дунд шатанда нийгэмдээ 3 үедээ ахмад тун залуу бүх үедээ бол нэг зэгцтэй замраатай болёо гэдэг одоо нэгсэндээ хуулийн засаглал, хууль дээдлэх ёс, арчилсан ёс, нийгэм замраад болохыг л хэлж байгаа. Манай засгийн газар байгуулагдсанаас ерөөсө 7 хоногийн дараа нийгмийн шударга ёсыг сэргээх, авилга ялахуултаа тэмцэх, үндэсний баялагын санг амьлуулах, хэрэгжүүлэх, албан даалгавар засгийн газрын ерхий сайдын захирамжтай даалгавар гэж ажлын хэсэг байгуулж өөрчлөлгсөн байна. За тэр дотор бол одоо ерөөсө бүх стратегийн урд газруудын одоо лиценз авсан, олгосон байдал бүгдэнд нь дүүх шинжилгээ хийгээд ард түмэндээ өөрчлөлт болох ажлыг ажлын төлөв гаргаж ажиллахыг хүргэл болсон. Одоо энэ ажил бол дистрата хэрэгжиж байна. Одоо сонсгол явууллаа тийм ээ. Бусад орд газруудаар ажил явуулж байна, үүсгэл ордууд явуулж байна. Саяны өнгөрсөн засгийн газрын хуралдаанаар бид нар энэ албан даалгавар захирамжийнхаа хэрэгжилтийг хэн шалгаад энэ стратегийн урд газруудын эзэмшлийн асуудал. Энэний стратегийн урд газруудын 34-өөс дээш хувийг төрийн мэдэлд ард түмэнд өгөөжтэй болох асуудлуудаар тодорхой шийдвэр чиглэлүүрэг даалгаврыг төлөвлөгөө батлаа. Одоо энэний дагуу бид одоо эхний хэмжээнд 5 урд газараа ард түмний өгөөжтэй болох ажлыг үндэсний баялагын сан төлөвлөх ажлыг шийдэж байна. Ингээд улсын их хурлд бид өргөмжлүүлэхдээ 3 сард хамгийн чулуунаар бол стратегийн урд газруудаа үндэсний баялагын сангаа амьлуулсан тогтоолыг өргөн байна. Ингэсний үр дүнд бол одоо бид ард иргэдтэй нөгөө өргөөжтэй болох, орон сууцжуулах, хоримтлын сантай болох, эрүүл мэнд боловсрол зарцуулах ийм эрхийг хийсэн ийм өөрчлөлт гэж иргэн бүрийн нас тэр дрохны эжент хүүхдүүд сая 351 мянган хүүхэд онгоолсон. Хүүхдийн нэр дээр бид хоримтлын насны энэ стратегийн урд газруудыг эргэлтэнд оруулсны одоо ажлын үр дүнгээр 107.9 мянган хөгжлийн бэрхшээлтэй иргэд бай. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нэр нас. За ахмадууд бай. 427 мянган ахмад байгаа. Өндөр насны ахмадуудаас энэ хоримтлын насыг энэ тодорхой нөхцөлтэйгээр тодорхой хугацаанд одоо өөрөө зарцуулдаг, өвлүүлдэг ийм бодит хөрөнгөтэй болох ажлыг их нээлтэж байна. Энийг мэдээж бэлэн мөнгө болгох шууд тарж байгаа юм бол инфляц өргөднө. Тийм учраас энийг бол илүү хөрөнгө, хуримтлал тэрнийг зөв зарцуулдаг, өсч үржиж яадаг юм болно тийм ээ. Ийм капиталтай хуримтлалтай үндэсний баялагын сангийн концепцийг босруулж хэрэгжүүлж байна. Энэ оны төсөвт чинь болохоор 2.9 их 80 гэсэн баха. Үндэсний баялагын санд төвлөрүүлнэ гэсэн нэг ийм агуулга бас тусгай тавьсан юм л шүү дээ. Тийм боломж юу харагдаж байна. Үндсэндээ 3 их 80 төгрөгдийн тийм гэсэн үг шүү дээ. За одоо ингээд гадаад нөхцөл байдал хүнд худалдааны дайнтай бензин шатхуу гэдэг маш хүнд нөхцөл байдал бид бүсээр чангалж эдийн засгийн оновчтой бодлого явуулсны үр дүнд бас нэг хэмнэлтийн бодлого явуулаад байна шүү дээ. Ард иргэд ингээд одоо бас эдийн засаг амьдралд хүнд байна гэдэг. Тэгэл бид энэ бодлогын үр дүнд битвэ шүү дээ. Ирээдүйн санд 1.5 тэрбум доллар хэмжүүлж чадлаа. 1.5 тэрбум доллар гэдэг бол үндсэндээ одоо 5.7 их 80 төгрөг байна. Дээр нь бид хоримтлын сандаа 239 сая орчим доллар нийтдээ 954 тэрбум төгрөг хоримтлын санд бий боллоо. За дээр нь докторжуулалтын сан юм бэл. Энэ мөнгөө одоо дараа хадгалаад суухгүй бас эргэлтэнд оруулах хэрэгтэй. Орон сууцжуулахад. Тийм ээ. Бүтээн байгуулалтанд ийм хуулийн төслийг улсын их хурлд гаргахаар шийдэж ажиллаж байна. Бид өнөөдрийнхээ асуудлыг бас ирээдүйн өв болгож үлдээх тийм шийдлүүд өнөөдөр гарах хэрэгтэй. Утаагүй, төвжирлгүй тийм хот, хөдөө орон төхөгдсөн хот. Энэ одоо чиглэл зорилгуудаар энэ хоримтлал хөрөнгөө бас зарцуулдаг. Тэгтээ бас өсгөн журжиж идэг. Өрн тар хийдэг биш. Энэ бол одоо бидний тооцоогоор энэ жил хоримтлуулаад манай ирээдүйн сангийн 1.5 тэрбум доллар бол нэг хоримтлын сантаа нийлээд 2.2 тэрбум доллар болох зорилт тавьж байна. Ерөн зүгээр энэ боломжууд танаас асуух гэдэг нь энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бий болсон гэж дүгнж болох уу? Бол хугацаа алдсан боловч одоо дэрчимжүүлж байна. Үр дүн төрнө. Нефтийн үйлдвэр одоо баригдана. Бид оюу толгой орд ашиглалтыг Монгол улсад илүү ашигтай болгоно. Бид одоо авилгалын энэ үндэсний баялагын санг арвижуулах зорилгоор авсан төгрөг нуур, төмөртэй орд, олон овоод
овоот хэр зэрэг ордуудыг бас эдийн засгийн эргэлтэнд оруулна. Бортыг эргэлтэнд оруулна. Ухаан удаг, нарийн сухад гээд энэ орд газрууд дээр бид татвар төлбөр хураамжийн хэлбэрүүдээр та бүхэн бол энэ стратеги орд газруудыг ашиглаж байгаа бол төлөв өмчийн хөрөнгөөр хайгуул хийгээд олдсон. Энэ баялагын өгөөж байгаа төмд хүртээмжтэй болох хэрэгтэй гэсэн шаардлага тавьж байгаа. Энэ шийдвэр сайдсан газар бол дандаа бүр хатууруулж гаргалаа. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт. Үндэсний баялагын сангийн хуулиар хэрэгжүүлэх хэрэгтэй. Энийг иргэн аж ахуйн нэгжүүд тав хүнчээс хэрэгжүүлэх хэрэгтэй. Энийг хэрвээ хэрэгжүүлэхгүй бол бид бүрэн эрхлүүлэгч томилох болно шүү гэсэн ийм олон шаардлага захидлуудыг хөрвүүлэх хэрэгтэй. Үндсэн хуулийн одоо таны тэр нөгөө өвчлөлтсөн байсан гэж ярьж байгаа тэр 15 6 оны үе 19 онд энэ нэмэлт өөрчлөлтийг хийж байгаа хугацаанд олон хүчин зүйлүүд л одоо нэрлж болох нь л дээ. Нэг нь энэ оюутлогын хөрөнгө оруулалтын гэрээ мөн үү? Мөн. Оны өмнөхөн бас олонний анхаарлыг татсан том сонсгол их хурл дээр зохион байгуулагдлаа. За их хурл бас тогтоолоо батлуулчих шиг боллоо. Үүнтэй холбоотойгоор ерөнхий сайд таны хувьд бас оюутлогод бас шаардлага захидал хургуулсан ийм мэдээлэл байна. Ямар агуулга явуулж байна? За ер нь энэ оюутлогын асуудал бол бас миний үндсэн хуулийн 6-гийн 2-т саяны удаатай үндэсний баялагын сангийн хуулиар агуулгатай өөрчлөлт оруулах бас нэг шалтгаан болсон. 2009 онд 2014 жилийн дараа ногдлогч хүртэнэ гэж засгийн газрын техник эдийн засгийн үндэслэл байгаа боловч тэр үед хөрөнгө оруулалт хэмжээг 5 тэрбум доллар тооцож байгаа боловч тийм ээ. Монгол Улсны 17 тэрбум долларын хөрөнгө оруулах үүрэг хүлээгээд энэс болоод бол 23 жил бид ногдлогч авахгүй байх нэ. Ийм учраас ногдлогч шиг авдаггүй. Төлөөлөл хөтлөх зөвлөлийн шийдвэр гаргахад оролцдоггүй. Ийм 34% ач холбогдол бага байна гэж би хар дээр цагаанаар протокол дээр тэмдэглэж хэлсэн байна. Маш тодорхой шалгууд байна. Татвар хураамжийн асуудлаар энэ 34%-ийг өрөг өөрчлөлтөй болох нүгэл алтан хувьцаа эзэмшээд татвар авъя. Бизнесийн энгийн зарчмуудаар явъя. Тийм ээ. Ашигт малтмлын нөөц ашигсны төлбөрөө авъя. Ийм тодорхой саналуудыг тавьсан боловч хүлээж аваагүй учраас би оюу толгойн энэ гэрээнийхэн зарчмыг хүлээж зөвшөөрөхгүй бүх санал хураалтанд орсон. Бүх баримтууд байна. Одоо бол үндсэндээ улсын их хурлын тогтоол за бидний өмнө барьж ирсэн зарчмууд ерөөсөө энэ үндсэн хуулийн 6-гийн 2 саяны бидний яриад байгаа үндсэн хуулийн зарчим үндэсний баялагын сан төлөвлөлт агуулгатай уялдуулаад одоо энэ хөрөнгө оруулалтын гэрээ хувь нөлөөлөгчдийн гэрээ тусгасан зарчмын хүрээнд Монгол улс төр ашигтай болгоё. Хэрвээ энэ боломжгүй гэж үзэж байгаа бол хөрөнгө оруулалтын гэрээгээ шинжлэх хяналт үзэх асуудлуудыг бас тавь. Ер нь хөндлөнгийн аудит хяналт оруулъя. Ингээд одоо бүх асуудлаа бүр илүү ил тод нээлттэй болгож хариуцлагатай хэлцээ. Тэр үед би нэг тоо баримтыг санаж байна. Тэр үед 5 тэрбум долларын хөрөнгө оруулалтыг дээд зүүн техник эдийн засгийн үндэслэл нь 1.7 манад оног. Тухайн үед ханш 3600 доллар байсан санаж байна. 3000 цэсийн үнэ. Одоо өнөөдөр 13000 доллар болсон. Тийм. 4 дахин шахуу. Тэгэхэд Эрдэнэт шиг өсөн нэмэгдэх амнаад төлсөн болвол тийм ээ. Өсөн нэмэгдэх ашигт малтмлын нөөц ашигласны төлбөр төлсөн болвол энэ өнөөдөр манад одоо 70% ашигтай байх тооцоод байсан. 34% эзэмшихгүйгээр. Тэгэхээр эцсийн нэг ард түмд өгөөж ийн авна гэдэг байгаа шүү дээ бид нэр. 53 татвар. Тэрнээс биш одоо олонний чинь бүр 100 өгөх гэж нэгэд ингээд босч ирээд шүү. Тэгэхээр яах юм? Тэгэхээр энэ хувь эзэмшигтэй асуудал биш. Өгөөж нь яаж эзэмших вэ тухайн асуудал. Үндсэн хуулийн утга санаа нь бол өгөөжийн дийлэн хувийг Монголын ард түмд өгөөжтэй болох ёстой л гэсэн. Эцсийн дүндээ эргэн Батүлгийн үе талгаар амжилт өгөөжтэй л болох ёстой. За тэр нь одоо 70-80%, 60-70% болох бололцоонууд нь татвараараа төлбөрөөрөө тийм ээ. Хураамжаар ингээд ашиглаж. Одоо оюутлогын хөрөнгө оруулалтын гэрээ гэдэг энэ өнгөрсөн цаг хугацаанд ч бас их л юм туулж байна. Монголчуудад бас олон юмыг л харуулж байна л да. Ядаж наацх нь одоо энэ улс төрийн нөхцөл байдал, улс төрчдийн хандлагууд хүртэл харагдаж байна л да. Нэг зүйлийг бас олон нийт асуугаад энэ 2009 оны 2015 оны энэ гэрээний өөрчлөлтүүд байна. За нөгөө Алдарт Дубайн гэрээ. Олон нийт энэ яг цуцлагдсан юм уу? Хэрэгжээл яваад идэх юм уу гэдэг юм эргэлзээ байгаад байна шүү дээ. Энд ямар төлөвт байгаа юм бэ? Тэгэхээр ингээд цаг хугацааны дараалалаар харах юм бол 2009 онд бид нар ийм алдаатай оноотой юм гэрээ байгуулсан. Энэний сургамжийг аваад 2019 онд ер нь үндсэн хуулиар хааж цаашдаа ер нь энэ стратеги орд байгалийн баялаг Монгол ард нь дөрөв гүйцэд авах нэг үндсэн хуульчилжээ. Энэний дагуу үндэсний баялагын сангийн тухай хууль баталжээ. Одоо нэг хэрэгжүүлж байна. Хэрэгжүүлэх ажил удаашралтай боловч агц гаргаж байна. Тэгтэл энэ шатраалын явд аваад үзэхээр
бид бас яг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд баталсны дараагаар бид нар яг энэ дээр үндэслээд бид улсын хурлын 92 дугаар тогтоолыг баталсан. 92 дугаар тогтоол яг бол Дубайн гэрээг цуцалж, оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээний үр өчгийг сайжруулж, ард түмэнд хүртэх өгөөж нэмэгдүүлэх байна. За энэний үр дүнд хэрэгжилтээ 103 дугаар тогтоолыг дараа нь баталсан. Энэ бүхний үр дүнд тэр 22.4 тэрбум долларын одоо хүчингүй болгоолоо тэрийг агуулгах чинь тэр 103 дугаар тогтоол дээр байна. 92 дугаар тогтоол бол энэ их үнцийг тавьж байгаа. Одоо энэ бүх ажлуудаар л энэ оюутлогын гэрээтэй ажил явж байгаа. Одоо бид үндэсний баялагын санхийг хариуцлах тухай сонсголон төр явагдаад гэрээ хэлцээрийн ажил эхэлсэн явж байна. Ойлгох төр жишээ. Олон нийтийн зүгээс ер нь хөрөнгө оруулагч тал маань бидний ер нь хүн чинээ хүлээж авдаггүй штэ гэдэг л нэг юм гомдол байгаад штэ. Таны өгч байгаа шаардлага дээр жишээ нь Rio Tinto хөрөнгө оруулагч талаас ямар хариу үйлдэл ирнэ гэдгийг та ерөнхий сайдын хувьд бас нэг тооцсон л нүүдэл хийж байгаа байлгүй. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт баталсны дараа саяны 92 дугаар тогтоолыг улсын хурд баталсны дараа Rio Tinto оюутлогын талаас бол харьцангуй хүлээцтэй манай талын саналуудыг хүлээн авч өөрсдөө ирж уулзаж ажлын хэсгүүд хэлцэж нэлээ урагш тагцтай явсан. Энэний үр дүнд ч гэсэн оюу толгойн ухаан далд уурхай ашиглалтанд ороод ажиллаад явж байна. Ирэх 2-3 жилээс 2030 оноос бүрэн хэмжээр ажиллана. Энэ хэмжээгээр үр ашиг нэмэгдэнэ. Монголын талд хөрөг хожиг нэмэгдүүлнэ гэж. Зээлийн хүүгийн асуудал тусгагдсан уу? Зээлийн хүүгийн асуудал яриа хэлцээ явж байгаа шүү дээ. Нааштай юу юм? Нааштай. Ер нь бол бууруулахад тохирсон. Бид нар бол зээлийн хүү бууруулах, менежментийн төлбөрийг бууруулах хоёр зарчмын тогтолцоонд хүрсэн байна. Одоо харин улам бид нар ахаад дээрээс хурлын тогтоол өмнөө бариад одоо илүү өргөж авъя гэдэг л зарчим шаардлага тавьж байна. Мэдээж энэ процесс бол амралгүй олон улсын гэрээ хэрэгцээ өргөн шийдэгдэнэ. Нэгэнт байгуулагдсан нөгөө хөрөнгө оруулалтын гэрээний энэ олон улсын гэрээний шинж чанарт тавьчихад байна шүү дээ. Энэ гэрээний өргөн шийдэгдэнэ. Энэ гэрээг зөрчигдөх юм бол арбитр дээр очдог ийм дэгтэй. Би тэр татврын маргааныг бас тавьсан юм байна шүү дээ. Одоо 18 онд. За тийм нэг өндөр дүнтэй татврын асуудал. Тий. Тэр чинь бол ингээд дарагдсан. Дубайн гэрээгээр хүчингүй болцсон. Татвар ямарч тавих шаардлага байсан. Тухайн үеийн зарим сайднаар бол энийг тавих дас эсэргүүцээ дарцсан байсан. Дүн ямар дүнтэй хэрэгжүүлээ сайд? Үндсэндээ 1.2 их найд, 1 их найд акт. За бид нар актыг хүчиндээ тавилчлаа. Татврын газрын дарга Занданбат байсан. Одоо хүмүүс тавиулахгүй. Тэгээ Занданбатыг дуудаа тавилчлаа. Тэгээ тавилсан чинь асуудал үүсээд зандач тэр одоо бас эрхэмлэл хэвтрүүлж акт тавиулахад нөлөөлсөн гэдэг юм асуудал яригдаад. Тэгээд ашгүй харин би яагаад зөвцсөн бэ гэх юм бол тэр тодорхой зарим татвар дээр нэг 9 тэрбум болоо 90 тэрбум ч л нэг төлөгдсөн. Тэгэхээр чинь за 350 сая доллар төлөвлөөгөө ч гэсэн одоо бас олон орон сургууль барьчих, цэцэрлэг барьчих мөнгнөөс төлөгдчихлээ шүү дээ. Би яагаад буруутгах вэ? Тэр төл Rio Tinto хуулийн зөвшөөрөл төлсөн намайг бол хамгаалж л. Тэр акт тавьж байгаад манай одоо улсын төсөв ямарх байсан юм бол? За төсвийн орлого тал нь 2018 онд 1.7 их найдаар давж билсэн гэдэг чинь давж билээ 9.3 их найдын төсвийн нэгдсэн төсвийн орлого 9.3 их найд хүрж исэн байна. Тэр төсвийн орлого 8 их найд 7.7 их найд орчим төлөвлөөд 9.3 их найдаар давж биелж исэн байна. Одоо нөгөө хувь хүний хувьд та яг хэлээж тэр Rio Tinto оюутлогоо тэр нөгөө татврын акт үндэслэлтэй байсан гэж үздэг юм. Ямар ч байсан хоёр тал хүлээн зөвшөөрөөд тодорхой хэмжээнд төлтүүд хийгдсэн. Тэр бол ингээд хоёр тал хүлээн зөвшөөрөгдсөн дүн тодорхой хэмжээ. Тэр хэмжээгээр төсөв нэмэгдээ явж байгаа даа. За яг тодорхой зардлууд дээр татвар дээр маргаа үссэн. Нэг хоёр талаас л харж байгаа. Хөрөнгө оруулалтын гэрэн дээр энийг хөнгөлцсөн, чөлөөлцсөн, аль эсвэл татвар байхгүй, шинээр нэмэгдсэн татвар гэж үздэг. Манай талаас бол энэ одоогийн хууль тогтоомжийн дагуу төлөх ёстой татвар гэж үздэг. Ийм л хоёр зөрүүтэй ойлголт байна. Зээлийн үүдээр ч гэсэн бид нар OECD буюу эдийн засгийн хөгжингүй улс орнуудын эдийн засгийн үнэлгээний хүлээн зөвшөөрсөн нэгтлэн бодох бүртгэлийн зарчмаар утасгсан гарын зарчим буюу arm's length гэдэг зарчмаар зээлийн хүү тооцох ёстой гэж байгаа. Тэгвэл нөгөө transfer pricing буюу үн шилжүүлж хуурамчаар зардлаа өсгөж оюутлага гүр шиг болгоод ийн гэсэн шаардлага тавьж байгаа юм бид нар бол. Саяхан оны өмнө хүртэл ингээл тагнуулын байгууллагын тэр чинь бүр тэрбумаар яригдах зөрчлүүд
гаргаж ирэл тэр худалдаа худалдаа хууль зүйн дээр бол зөндөө байт юм л шүү. Бидний одоо тавьж байгаа шаардлага бол жишээлбэл яг энэ фактуудаар үнэлж байгаа. Бод баримтаар үнэлж байгаа. Таны худалдаа авах ажиллагаа өрөшиггүй байна. Авилгалтай байна. Өмнө авч ирсэн бараа бүтээгдэхүүн өндөр үнэтэй авч байна. Зарим нэг одоо нэр төрлийн бүрээ бүтээгдэхүүнүүд одоо жингээс ийм асуудлууд байна. Өрөшгөө. Энэ удирдлага төслийн удирдлагын зарчим, хяналтын зарчим алдаж байгаа учраас төслийг өрөшгөө болгоод байна. Хиймлэр зарлаа нэмэгдүүлэл зээлийн хүн өндөр байгаад ахаар 34% ашиггүй болоод байгаа байхгүй юу? Тэгэхээр миний гол санаа бол түрүүн хэлдэг. Удирдлага хэрэгжүүлж чадахгүй байгаа нөхцөлд зардлаа өсгөөд ногд ашиг өгөхгүй байгаа юм бол яах юм бэ? Тийм учраас бид татвараа авбал тэр одоо зардал болгоноос ч татвар авч чаддаг шүү дээ. Мэдээж тэгтээ сайдаа альч одоо улсын жишгэл байх л та энэ хөрөнгө оруулалтын гэрээ энэ олон улсын гэрээ эрх зүйн орчинд хөрөнгө оруулагч нь эсвэл одоо баялагын эзэн хоёр тэмцэлдээд байх тухай агуулга биш шүү дээ. Одоо ерөөсөө бидний нэг юм хандлага нэг тиймэрхүү болоод эхэлж байна. Гол нь юу юм бэ гэхээр зэрэг бас нэг Монголын төр гэдэг чинь баялагын эзэн юм болвол те өөрсдийнхөө эрх ашгийг арай жоохон төлөвлөх ийм нөхцөл байдлууд байдгүй юм л гэдэг нийгмийн шаардлага гарч ирээд байна шүү дээ. Өнөөдөр нөгөө бидний чинь өвч төчнөө ашиг хүртэх гээд байсан өдөр болгон сайжруулад байна гэж хийгээд байсан тэр аргалагчид чинь бүгд муужруулсан л хандлагууд харагдаж байна. Одоо бид нар чинь 20 тэрбум шахуу Америк долларын өрөнд орсон сууж байна. Тэгээ нөгөө өрөнд оруулсан нөгөө хөрөнгө оруулагч талдаа л гүйжиж ажиллаад байсан дарга нар бүгд байхгүй гараа авчихсан. Ядаж энэ хүмүүстэй одоо хуультай ороо юм бол хариуцлага араас нь очтгүй юм. Хизээ жишээ нь энэ хүмүүст хариуцлага тооцох. Нэг, хоёрдугаарт нь саяны тэр сонсгол болж өнгөрлөө. Тэр сонсголоор хэлж шít. Ерөөсөө энэ оюутлогоод төсөлд Монголын талыг төлөөлж байгаа төлөөллийн бүрэлдэхүүн хүртэл суул юм аа. Монголоо төлөөлдгөө цаана хөрөнгө оруулагч талдаа очиж суучдаг. Яаж харагдаж байгаа гэхээр зэрэг саяны тэр сонсгол дээр тузын гишүүн гэдэгтэл одоо багвандгай шиг туз хэрэггүй юм байна. Баясгалан гэдэг эмгтэй шиг тууцтай байх ёстой юм байна гэл ингээл нийгмийн ийм шахал юмнууд ер нь танд мэдрэгж байна сонсогч байна. За ер нь энэ яриа хилцээ эхлэх үед би 19 оны үндсүүлийн нэмэлт өөрчлөлт оруулахаас өмнө 18-нд оюутлоготой зээлийн хөө бууруулах асуудлаар болон бусад нөхөр оруулах шинж талаар яриа хэлцээр анх хийж эхэлсэн. Тэр үед нөгөө тоодгийн тухай асуудал бид шаардлага тавьж эхэлсэн. Тэр үед бид бас яг энэ хамтарч ажиллаад байгаа хүмүүст Монголын талаас хамтарч ажиллаж байгаа. Монгол төрийн уургурт хувь ууж юм шүү. Зэгцэрэх хөдөлгөөн одоо эхэлж байна. Хизээ нэгэн цагт үнэн зөв тодорч асуудал шийдэгдэжүүдийг харуулж илж ирсэн. Одоо тэр үеийн тэр миний Монгол төрийн уургурт хувь ууж юм гэдэг үгийг одоо сүүлд бас сая сонсголоор хэлж ирсэн гэдэг. Тэгэхээр тэр уурга маань хүрхгүй л байх шиг харагдаад байгаа юм байна шүү дээ. Гараа явчлаа шүү дээ. Ер нь ингэчэл явцдаг болчихлоо шүү дээ. Харин тэгээ өөлийн өөр төрийн бодлого хоёр тэгээд нэг л өдөр хэрэгжиж байгаа, хэрэгжиж ирсэн. Тэг одоо бас болж энэ чинь ядч хүмүүс мэддэг болж байгаа гэдэг чинь одоо хил тод байдал хангагдж байна гэдэг чинь өөрөө яг нэг асуудал шийдэж байгаа хэлбэр шүү дээ. Тийм учраас гадаад дотоод нөхцөл байдлыг дүгнэж Монгол улстай илүү өргөөжтэй болох асуудлыг л бид ярьж хэрэгжүүлнэ үхээс биш. Гацаадаг зогсоодог альсвал гадагш тотогч нь барьж өгдөг. Бусдын идэж хоол болгож болохгүй. Ер нь би танаас засгийн тэргүүний хувьд ч асуух гэдэг. Энэ оюут толгойн хөрөнгө оруулалтын гэрээ гэж олон улсын гэрээ эрх зүйн хүрээнд бидэнд ямар сургамж өгсөн гэж үздэг үү та юм? Совет алдаа оноо сургамжаа бол хангалттай ирж байна. Гагцгүй түүнийг засах бодит ажил арга хэмжээж чухал. За альва хөрөнгө оруулагч нар бизнес эрхлэгч мэдээж ашигын төлөө илүү өргөөжтэй байхын төлөө ажиллах хэрэгтэй. Гэхдээ энэ шударга харилцаа өгөөжтэй байх хэрэгтэй. Эзэн юм мэдж иргэн усаах ш тийм а гэсэн зарчим мөрдөх ёстой гэх шаардлагыг бид тавьж ирсэн. Ийм учраас одоо цаашдаа бид энэ бодлого дээр ерөнхийлөгч улсын хурл засгийн газар нэгдмэл байр суурьтай байж ижил бид альва одоо арилжаа хэлцээнд ялт байх бол. Ерөөсөө биднээс алдж ирсэн үе болохоор дунд нь хэрүүлийн алим шидчихэд ингээл нэг явж байсан жоо ажил гацаачдаг. Нөгөө акц төвшил байхгүй ч гэдэг. Дараа нь өөр хүн гарч ирэл өөр болол ингээд энэ бол бидний хамгийн том сургамж. Энэ бол докторгүй байдлын алдаа. Өмнө хэрэгжижсэн бүх алах болсон нэг өдөр өөр болсон юм шиг. Энэ сургамжийн алдааг бид тавьчих болохгүй сургамж авах хэрэгтэй. Таны тэргүүлж байгаа засгийн газар бас энэ нэг үүсмэл ордуудтай холбоотой асуудал бас хөндөд эхэллээ шүү дээ. Тэр. Яагаад ийм нөхцөл байдалд хүрүүгээд ингэхээр зэрэг одоо баг үе үеийн Монгол улсын засгийн газар өөрөө их буруутай штэ гэдэг агуулгууд явж байгаа. Та бас анзаарч байгаа бах тийм. Одоо жишээ нь Ачтэх гэдэг компани бол бид нар төрд 34%-аагүй хийж баг 10 гаруй удаа хандсан авдаггүй штэ гэдэг ингэж хийсэн.
тийм нөхцөл байдлууд үнэхээр байсан юм. Энэ үүсмэл ордуудаас ирэх өгөөж юу яаж төсөөлөгдөөд энэ дээр таны засгийн газар ингэж ач холбогдол өгöd байгаа юм. За үндэсний баялагын сангийн хуулинд энэ үүсмэл ордын асуудлыг 2024 онд улсын их хурл нэмж оруулж баталсан юм аа. Тийм учраас энэ үүсмэл орд болон стратегийн ордуудыг ард түмэнд өрөг хүчтэй болгох шаардлага тавигдж байгаа юм. Үүсмэл ордуудын хувьд бол овоолго ашиглалтайгаа холбоотойгоор овоолго гэдэг нь одоо үүсэж байгаа орд нэгсэндээ хаягдл шлам юм шиг нөгөө талдаа шинээр үүсэж байгаа орд гэж үзээд нь шүү дээ. Эрдэнэтэй болгоос. Одоо тэр ачт их ч гэдэг юм уу зэсэр бүх ордуудад үндэсний баялагын сангийн хуулийг хэрэгжүүлэх шаардлага тавиад хэрвээ хэрэгжүүлэхгүй бол бид бүр эрхлүүлэгч намлах арга хэмжээнүүд авч ирлээ. Үр дүнтэй байх хэрэгтэй. Бас хуулийн хүрээнд тэгдэг хэрэгтэй. Энэ бол үргэлэг байж болохгүй. Энэ бол харин харилцан ашигтай хамгийн гол нь ард түмэнд өрөөгөөчтэй үндэсний баялагын санд өгөөч хөндлүүлсэн өгөөчтэй ажил болох хэрэгтэй гэж үзэж байгаа. Тэгэхээр зохицоорон байгалийн баялагийг 1-2 орд гэж нэр заахгүйгээр нийтдээ л ард түмэнд өгөөчтэй болох ашигт малтмлын нөөц ашигны төлбөрөөр урд сургамжаас авч ашиггүй хувь эзэмшдэг биш ашигтай татвар төлбөр хураамж авдаг энийг ард түмэнд өгөөчтэй болгодог үндэсний баялагын санд хуримтлалтай болгодог Монголын улсын иргэн бүрийн ийм зарчим шийдлүүдийг үндэсний баялагын сангийн хуулийн утга агуулгатай нийцүүлж хэрэгжүүлж эхэлж байна. Энэ жилийн дотор 300 хоногийн дотор бид үр өгөөжийг нь ард иргэдэд хүргэх юм хөтөлбөрийг олсуулж ажиллаж байна. За энэ бүх нөхцөл байдлууд ингээд одоо явж байна. Зарим нь осоо шийдэгдээд үр дүнгууд нь наашилж байна. За цаашдаа ч одоо энэ ажиллагаанууд ингээд тасрахгүй явах нь гэж ингэж ойлгож байгаа. Улс төрчийн хувьд та ер нь эдгээрээс ирж байгаа галыг даах уу? Ер нь улс төрийн хүрээнд нэг ийм агуулга байдаг штэ. Санал нийлэх үү? Риогоор оролцсон засагч унцдаг юм да гэж. Ийм үгийг таваас олон сонсч ирсэн байлгүй тий. Хоёрын тооцоолгүй яг хөө тэгтээ галаа сайгаад ажил хийхгүй байнг бол улсын ирэх шиг хөрнө. Тийм л дээ. Тийм учраас бид нийт олонхын одоо томоор бодоод тэгтээ деталаар алхамаар үргэлжилж ийж бид ялт байгуулах хэрэгтэй. Өгөөчтэй болох хэрэгтэй. Ганцхан зөвхөлтөөр бүх юмыг сайн сайхан болгож чадахгүй. Энд урт хугацааны бодлого, тууштай чанар хамгийн гол нь улс орны эрхшгийг энэ тэргуунд эрхэмлсэн тэмцээг хандлагч бол. Энд бас нэгдвэл байлж байна. Төр ард түмэн одоо төрийн байгууллагууд нэгдсэн тоглолт хийж ижил бид амжилтанд хүрнэ. Хоорондоо байлдад ямар ч үр дүн төрдгөөг өнгөрсөн 20-30 жилийн туршлагаар харуулж байгаа. Зүгээр одоо бол танд энэ өнгөрсөн цаг хугацааны нөхцөл байдлуудыг засах итгэл үнэмшил байна. Бид нар бүр үндсэн хуулиндаа хүртэл ингээд агуулгын хувьд маш том реформын чанартай өөрчлөлтийг хийгээд явж байгаа учраас одоо боломжтой гэж ингэж үзэж байгаа. Хувь хүний хувьд одоо таны 2009 оноос хойш оюутлогын хөрөнгө оруулалтын гэрэн дээр баримталсан байр суурь огт өөрчлөгдөөгүй гэж хэлж чадах. Огт өөрчлөгдөөгүй гэж хэлж байна. Одоо явуулж байгаа үйл ажиллагаа чадхаар болохгүй нотолж байна. Хэлэхээр барахгүй үйл ажиллараа баталж байна. Одоо үгээс илүү үйлдэл нь чухал болсон цаг. Ийм учраас энэ хатуу шаардлагууд дээр бид стратеги ордууд дээр ч тэр бас оюутлогоо дээр ч тэр хатуу шаардлага тавьж ажиллах болно. Энийг цаг үе шаардаж байгаа. Яагаад гэж? Яагаад гэвэл манай эдийн засгийн аюулгүй байдал хараат байдал тун эмзэг байна. Монгол улс худалдааны хараат байдал, гадаад худалдааны хараат байдал 70%. Нефт шатхуун 100%, эрчим хүч 24%, экспорт 95% хамааралтай байна. Тийм учраас энэ чинь дөрвөлжүүлэх хэрэгтэй байна. Иргэн баян бол одоо улс баян гэдэг шиг иргэд өмч хөрөнгөө хамгаалдаг, эдийн засгийн аюулгүй байдлыг хамгаалдаг, эх оронч худалдаа авалт хийдэг. Ийм эдийн засгийн аюулгүй байдал тусгаар технологи бэхжүүлэх явдал бол Монгол улсын энэ тэргүүний зорилт. Энэ хүрээнд бол бид олон тулгууртай байх зүйс нэрэг 3 дахь дээр 4 дахь дээр эдийн засгийн хувьд. Тийм учраас энэ шаардлагатай нийцүүлж өнөөгийн боломжоо бид 100% ашиглаж одоо тууштай явахгүй бол алдагдсан боломжийн өртөгөөр л ахаал боломжоо алдаад байна. Тэгвэл өнөөдөртөө бид эзэн байж одоо харин энэ үед улс төрийн хуваагдал зөрчлөөс илүү улс орныхоо эрх шинжилгээ нэгдмэл байдал илүү чухал байна. Ингэж бид эдийн засгийн аюулгүй байдал тусгаар төлөлд хангасан ийм эрс шийдэмгээ зөрөгтэй шийдвэрүүд дээр хамтдаа тууштай зогсож чадна. 2019 онд тэр их хурлын дарга болооч гэхэд би татгалзаж явсан маш олон үндэслэл шалтгаануудыг зөвтгөл за яг уу хийчих гэдэг нэг шалтгаан энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг заавал хийх юмаа гэдэг юм зорилго байсан нь гэж байгаа юм. Энийгээ хийчихсэн.
одоо миний тэргүүлж байгаа засгийн газар бүр ирэхийнхээ хугацаанд ийм асуудлын ард гарсан байна гэдэг тийм ихтгэл үнэмшил юу гэдэг вэ? Одоо би бол шүү дээ 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг гамилуулж 6-гийн 2-ыг 6-гийн 2.10 гэдэг юм хөтөлбөрөөр гэж байна. 6-гийн 10 гэхээр яа гэсэн үг? Одоо ард түмэндээ өөрөг хожид хүртэх гэсэн үг. Хоримтлалтай болгоно гэсэн үг. Энэ 2030 он гэхэд иргэдийн хоримтлалын дасанд 10 сая төгрөг үндэсний баялагын сангаас хоримтлуулах ийм зорилт тавьж бид ажиллаж байна. Тэгэхээр энэ бол үндэсний баялагын сангийн бол энэ бүх зарчмаар хэрэгжиж байна. Энэ зорилт. Гэхдээ боломжтой зорилт үстэй. Боломжтой зорилт, тооцоололтой зорилт. Хэрэгжих бүрэн үндслэлтэй тооцоололтой зорилт. Энэ бол бидний нөгөө legacy үг гэдэг шиг энэ зорилтын төлөө тэмцэнэ. Одоо ингэхгүй бол Монгол улс хараат байдал улам нэмэгдээд халтрага агуулгаатай зам руу орох нэ. Дэлхийн эдийн засгийн байдал, геополитикийн байдлыг харна. Хүчтэй нь хүчгүйгээ гэдэг олон улсын дэг журам тогтож дэлхийн дэг журам өөрчлөгдөж байна. Энэ үед эдийн засгийн хүчтэй тусгаар тогтносон улс л оршин тогтнож чадна. Хүн амын тоо бол их чухал биш болчихж байна. Чинь 60 сая хүнтэй, 80 сая хүнтэй улсуудад хүртэл аимшигтай юм бүр дагаврын цохилтууд очиж байна. Химэл оюун ухаан, технологийн дэвшил бол хүн амын цөөн гэсэн сул талыг нөхч чадах болчлоо. Байгалийн баялгаа зөв ашиглаад технологийн дэвшил ашиглаад оюун ухаанаараа мэдлэгийн эдийн засаг бий болгож чадвал улс орон юм эдийн засгийн тусгаар технологи аюулгүй байдлаа баталгаажуулж иргэн бүр тийм баян чинэлэг хөрөнгө хамгаалах хэрэгцээ мэдрэмжтэй юм тусгаар технологи улсыг бүрдүүлж чадна. Энийг л эдийн засгийн тусгаар технологи анх хувьсгалын жил гэж нэрлэдэг байна. Эцэг өвгдийн бидэнд өвлүүлсэн Эрдэнэсийн эх орондоо амар төвшин айр хаюулгүй бохимдох зовлонгүй аз жаргалтай амьдран суугыг л ард түмэн маань хүсэж байгаа. Энэ хүсэмжлэлийг төрн биелүүлэх ёстой. 2009 онд оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээ байгуулагдахаас өмнө Улсын их хурлын эдийн засгийн байнгын хорооноос байгуулсан ажлын хэсгийг одоогийн ерөнхий сайд Гомбож авийн Зандан шатар ахалж гэрээний төслийг наривчлан судалж дүгнэлтэд Монгол улс 34% эзэмшихтэй өндөр хүүтэй зээл авах нь урт хугацаанд өрийн дарамтанд оруулж ногдлоо шиг хүртэх хугацаа хойшлох эрсдэлтэй байгааг анхааруулж мөн хөрөнгө оруулагч талд олгож байгаа татврын хөнгөлөлт чөлөөлөлт нь Монголын ашиг сонирхолд нийцэхгүй. Эрдэс баялагын мэргэжлийн зөвлөлөөр нөөцийг бүрэн тогтоолгүй гэрээ байгуулах гэж байна. Цаашид хөрөнгө оруулалт өсөх, бодлогын хувьд ноцтой зөрчил дагуулж болзошгүйг улсын хурлд албан ёсоор танилцуулж байлаа. Гэвч эдгээр анхааруулгыг үл харгалзан тухайн үеийн засгийн газар ажлын хэсгийн дүгнэлтийн яг эсрэг нөхцлөөр оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээг байгуулсан юм. Үүний үр дүнд Монгол улс алт зэсийн стратегийн томоохон урд ашиглуулж эхэлсэн цагаас эхлэн өр үүсгэж ногдол ашиг хүлээх хугацаа олон 10 жилээр сунжрах бодит байдалтай нүүр тулаад байна. Энэ бол ганц гэрээний маргаан бус Монгол улс байгалийн баялагаа хэрхэн үнэлж ямар нөхцөлөөр ашиглуулах ёстой вэ гэдэг бодлогын шийдвэр гаргалтын маш үнэтэй сургамж болоод байна. За баярлалаа. За одоо тэгээд нөгөө бидний ярилцах цаг маань болчихж байна л доо. Би өгн олон асуулт асуумаар авахын та тэгээд боломж гарвал бас надад бидний нөхдөд маань бас цаг гаргаж өгөөч. Одоо та бас Монгол Улсын засгийн газар тэргүүлж байгаа хүний хувьд энэ төр засгийн бодлого за энэ засгийн газраас гарч байгаа шийдвэрүүд албажиж очих хэсэг маань ард иргэд тэдэндээ бас одоо засгийн газар ямар шийдвэр ямар зорилго төвшүүлж ажиллаж байгаа гэдгийг сэдвчлэн танилцуулбал их зүгээр юм а гэдэг ийм саналыг тавьж байгаа. Тэгээд одоо танд одоо тийм санал тавил та хүлээж авах боломж байна уу? Ер нь ач холбогдол нь юу байсан юм? Ер нь хүлээж авах нөхцөл байдал ямар? Ер нь хүлээж авъя гэж бодож байна. Уг нь би юу ч баг ярьж ихий гэсэн юм зарчим баримтдаг. Аав ээж юмдыг сургасан. Гэхдээ энэ орчин үед тохиромжгүй юм байна. Энэ таныг их яриулах гэдэг асуудал биш үү? Тэгтэл энийгээ тайлбарлаж учирлж хэлж ойлгохгүй болохоор орчин цагийн мэдээллийн эренцүүд дандаа буруу талаас тайлбарладаг ийм нөхцөл байдал үүсэж байна. 19 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөс эхсүүлээд ер нь ингэж хийж байгаа бүх ажил маань өдөр тутам шахмуу юм ажлуудыг хийгээд яваад байгаа боловч тэгсэр хөдөлгөөн гэж үргэлжилсэн процессыг би ингэ тасралтгүй явуулж байгаа гэж бодож байгаа боловч тэмцэл хийж байгаа бол дандаа хүний хөрөнгө ирэх ашигтай уйлдж байгаа учраас буцаад сүрсэн цохилтууд маш хүчтэй дандаа хөтөлөг доромжлол дайралтын дундуур бид нар энэ үр дүнгуудыг гаргаж чадсанаар өнөөдөр бахархаж ярих хэрэгтэй гэж бодож байгаа. Саналыг хүлээж авч ийн гэж ойлголоо шүү дээ тийм ээ. За манай үзэгчд маань бас ингээ гэрчлэлийг хүлээж байгаа хоёул бүр том сэдвүүд ингээ тохирж байгаа. Нэг дугаарт аль болох их олон сэдв рүү хазаахгүй л нэг ойлголтыг зэгслээд гаргая л гэдэг л ийм бодол байсан. Тэгээ санал хүлээж авсанд маш их баярлалаа. За баярлалаа. Дараа нь тэгвэл бусад ажлын талаар дэлгэрэнгүй ярихдаа
баяртай болно. Тэгээд сэтгэл шингэсэн ажил амин сүнстэй байдаг гэж боддог. Үндсэн хууль бол олон түмний сэтгэл шингэсэн бүтээл ард түмний нийгмийн гэрээ учраас амин сүнстэй гэдэгт итгэдэг. Тийм учраас энэ үндсэн хуулийг зөрчиж болохгүй хэрэгжүүлэх юм бол өргөжөө Монголын бүх ард түмэнд одоо хайрлахын зайлшгүй. За баярлалаа.